байгаараа. Далайн ашиглах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөмөд үйлсэн хуулийн төслүүд. За, засгийн газар 2019 оны 10 дугаар сарын 17-ны өдөр өргөмөд үйлсэн анхны хэлцүүлгийг явуулна. Төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын орны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн Асуурын ган ууг танилцуулна. Таныг эндэрт хүрч. За, ажлын хэсэг байр ажиллаарай. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2019 оны 10 дугаар сарын 17-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн далайн ашиглах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн эцэг эсэх асуудлыг Улсын их хурл 2019 оны 12 дугаар сарын 12-ны өдөр нэгдсэн уралдаанаар хэлцэж төслүүдийг анхны хэлцүүлбэр бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын орон шилжүүлсэн. Байнгын орооны 2020 оны 12 дугаар сарын 22-ны өдрийн 9-р тогтоолоор далайн ашиглах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг байнгын орооны болон чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх бэлтгэл хангах үүрэг бүх ажлын хэсгийг Улсын их хурлын гишүүн энх хамгаалангаар ахлуулж Улсын их хурлын гишүүн Батлууд, Ган Ууйг, Даваасүрэн цогт гэрэл нарын бүлтгүнтэй байгуулсан. Байнгын ороо 2021 оны 11-р сарын 30-ны өдрийн уралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-р зүйл заасан журмын дагуу явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Эдийн засгийн байнгын орооны хуралдаанаар төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс бэлтгэсэн дараах агуулгатай 34 зарчмын зөрүүдэд санал нэг бүрэн хэлцэлж хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар дэмжлээ. Тухайлбал хүлэг онгоц саллагад өртсөн тохиолдолд далайн эрхцүүн тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенц болон далайн навигац аюулгүй байдлын эсрэг хууль бус үйлдлийг хариуглах тухай конвенцаар зохицуулахар шинээр нэмж тусгасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Мөн хүлэг онгоцны техникийн үзлэг шалгалт хийж гэрчлэгжүүлэх үүрэг бүхий Монгол улсаас хүлэн зөвшөөрөгдсөн олон улсын байгууллагатай хамтран ажиллах тэдгээр үйл ажиллагаа хяналт тавих, томилох Монгол улсын хүлэн онгоцны бүртгэлд бүртгэгдсэн болон бүртгэгдэх хүлэн онгоцны баг Ахмадад тавигддаг шаардлага, ээлжийн ажиллагаа, шиг үүргийн наримчлал олон улсын гэрээ конвенц нийцүүлэх, Монгол улсын нэгдсэн орсон олон улсын гэрээ конвенцийг хэрэгжүүлэх, хууль тогтоом зөрчсөн этгээдэд хүлээлгэх хариуцлагын асуудлыг хуулийн төсөл тодорхой тусгах саналууд уралдаанд оролцсон гишүүдийн олохын саналаар дэмжигдлээ. Түүнчлэн ажлын хэсгээс 70 захиргаа нь 70 асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулахын бүтцийн нэгж байхаар далбааны эзэн улсын хяналтын улсын байцагчийн эрхийг 70 асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүний шийдвэрээр олгох. Монгол улсын хүлэн онгоцны бүртгэл бүртгэгдсэн хүлэн онгоцны байршил тогтоогч болон харилцаа холбооны төхөөрөмжөд тоногдсон байхаар хүлэн онгоцны алсын зайнаас хянах үйл ажиллагааны мөрдөгч урмыг 70 асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулалт баталдаг байхаар өөрчлөлт найруулах санд бэлтгэснийг хуралдаанд оролцсон гишүүдэд олох дэмжлээ. Хүлэн онгоц төрөөслөх, төрөөслөгчийн хүлээх үүрэг хариуцлагын асуудлыг иргэний хуулиар зохицуулах боломжтой гэж ажлын хэсгээс үзэж, хуулийн төслөөс уг харилцаатай холбоотой зүйлүүдийг бүгд нь асах саналыг гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдэд олох дэмжсэн. Хүлэг онгоц дээрх хөдөлмөрийн харилцааг олон улсын гэрээ конвенцээр зохицуулах боломжтой гэж ажлын хэсгээс үзсэн тул далайн ашиглах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн хөтөлбөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд хууль санаачлагчдад буцааж хөтөлбөрийн тухай хуулийг ишилсэн заалтыг хасах саналыг хуралдаанд оруулсан гишүүдийн олох буюу 72% нь дэмжсэн болно. Далайн ашиглах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн талаарх байнгын орооны хуралдаанаар хэлцсэн дэмжсэн зарчмын зөрүүдийн саналын томьёолыг санал дүгнэлтийн хамт тавхан тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ. Далайн ашиглах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүдэд саналуудыг хэлцсэн шийдвэрч бүхийг тавхан сүсэн анхаарал тавьсанд баярлалаа.